Хэнтэй аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цагааталгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Сайн бацхан үзэгчдээ Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн цоо шинхэн дугаар энхүү эхлэж байна. Энхрээ бицхан урс эцэгч та бүхэндээ хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр энхүү эхлэж байна. Эхний мэдээ. Хинтээ аймгийн засаг дарганы дэргэдэх хэрэгжүүлэгч агентлаг шүүхэн шийдвэр гүйцэтгэх албанд хуучин хэрэглэгээ байсан цайны газар засварлаж албан хаагчдынхаа хүүхдэд зориулсан цэцэрлэгийг энхүү өнөөдөр нээсэн байна. Тус цэцэрлэг нь хэрлэн 7 дугаар цэцэрлэгийн салбар болон өргөжиж байгаараа онцлог бөгөөд засварт нийт 14 сая төгрөгийг зарцуулжээ. Хинтээ аймгийн хэмжээнд 2019-с 2020 оны хичээлийн жилд хувийн 2 цэцэрлэг, төрийн 32 цэцэрлэг нийтдээ 34 цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулж албан ёсны тоогоор 8000 гаруй хүүхдийг хамруулад байгаа. Цэцэрлэгт хүүхдээ оруулна гэдэг бол хамгийн том толгойн өвчин болж цэцэрлэгийн гадаа эцэг эхчүү шүнжэнгөө хонон өнжин байж тойрхон авахаас гадна суглаа явуулж энэ оныхоо эхний азыг үзээд амждаг тогтолцоо аймаг хот гэлтгүй хөдөө орон нутагт бий болоод байгаа. Энэ байдлыг таслан зогсоох үүднээс орон нутгийн хөрөнгө оруулалтаас гадна томоохон төрийн байгууллагад хажуудаа шин цэцэрлэгийн байр, өргөтгөлүүд барьсан нь том жишээ нь шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар юм а. Өнөөдөр тус цэцэрлэгийн нээлтийн үйл ажиллагаа амжилттай аль биесээр эхэллээ. За, та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргье. Манайх одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар Хэнтэй аймаг шүүхэн шийдвэр газар 410 дахь нээлттэй орох анги маань бас өнөөдөр шинэ цэцэрлэгийнхаа үйл хаалгыг нээж гад баяртай байна. Манай албан хаагч нарын хүүхдүүд 12 хүүхэд өнөөдрийн байдлаа бүрдэхтэй энэ цэцэрлэгтээ орж байна. Бусад хүүхдүүд нь болохоор энэ хоёрын бас ургуулын хэмжээ цэцэрлэгт хажууддаг хүүхдүүдийг бас бид хүлээж авсан. Бас 7 дугаар цэцэрлэгийн маань харьяа болоод улсын цэцэрлэг болж байгаа. Улсын хэмжээнд ер нь хөрөгдөө цэцэрлэгтэй байгууллага 11 байдаг юм лээ. Манай аймгийн хэмжээнд бол анхных нь болж байгаа маа. Тэгээд бас анхдагч болсондоо бас бид нар баяртай байна. Бид нар бас энэ цэцэрлэгээ босгох бас 2 сарын хугацаанд нэлээдгүй бас шахуу ажиллаа. Энэ бас манай хамт олонны сэтгэл шингэсэн ажил боллоо. Энэ хуучин бас цайны газар байсан. Манай албан хаагч нарын цайны газар байсан юм а. Тэгээ энийг бас ашиглаад хүүхдийн цэцэрлэг болгож байгаа. Бүртгэлтэй байж байгаа. Яг 120 хүүхдийн судалтай цэцэрлэг гарч ирнэ. За дэлгэр хаан дээр 100 хүүхдийн одоо ортой цэцэрлэг барьж байгаа. Тэр нэг 10 сарын 1 гэхэд ашиглалтанд орчоор байж байгаа. Тэнд бүртгэл нь бас нэг 120-30 хүүхэд байж байгаа. Тэгээ яг хуучин барилгаа давхар ашиглах юм бол тэнд ингээд 100% хүүхэд хамрагдаад болчихж байна гэсэн. Нэгдүгээр цэцэрлэгийн харьяа гэр цэцэрлэг маань бас байна шүү дээ. Нэгдүгээр цэцэрлэгийн харьяа 6 дугаар баг дээр нэг бас салбар бүлэг бид нэр гэрт ажиллаулдаг байсан. Тэгээд одоо бас улсын төсвийн хөрөнгөөр тэнд одоо бас нэг бүлэг ингээ баригдаж байгаа. Тэгээ одоо ер нь 2-3 хоноод яг бүрэн ашиглалтанд орохоор гадна талын жоохон тогтчилж одоо жоохон дутуу. Ерөндөө бол хүүхдээ авахд бол дотор талдаа боломжтой. Хэдээс дээш албан хаагчтай байгууллага хажуудаа цэцэрлэгтэй байна гэж заасан байдаг юм бол ер нь ийм норм нарамтыг гэж байдгүй. Өөр одоо бусад байгууллага яаж шиг аваасаа гэж бодож байгаа. Яг тэгж тэдээс дээш энэ гэсэн юм бол байхгүй. Ер нь байгууллагын цэцэрлэгийн журам болвол ингээд боловсруулалтаа гарчихсан. Тэгээ байгууллага бол өөр хөтөлбөрийнхөө ажилчдын хүүхдэд зориулсан тэм цэцэрлэг байгуулж болно. Тэгээд тэр дотор бусад үйл ажиллагааг нь бол манай зүгээс одоо бас яг арга зүгээр хангаад хувьсах зардлыг өгөөд ингээд явах хэрэгтэй. Одоо жишээлбэл энд ихэд 2 багш ажиллаж байгаа ш. Тэрний одоо цалин нь бол манахаас гарна. Хүүхдийн хоол унд нь бол манахаас гарна. Материал нь эднийх бол ингээд бүх тогтмол зардал юм бол өөрсдөө дагаад л явж байгаа юм байна. Тэгээ одоо яг хөө ингээд энэ цэцэрлэгийг бол бид бүхэн бусад одоо олон хүнтэй одоо цагдаа, онцгой байдлын газар гээл одоо газруудаа сургуулиуд тийм ээ байна. Эднэрт бас сурталчлая гэсэн одоо бас бодолтой байгаа. Аймгийн засаг дарганы дэргэдэх хэрэгжүүлэгч агентлаг шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар нь ашиглагдгаа болсон цайны газрын барилгаа засварлаж албан хаагчдынхаа хүүхдүүдэд зориулсан цэцэрлэгийг байгуулжээ. Тус цэцэрлэг нь Хэрлэн сумын 7 дугаар цэцэрлэгийн шин салбар болон ажиллах хол нийтдээ 14 сая төгрөгийг зарцуулжээ. Хинтээ аймгийн хэмжээнд 1900 гаруй хүүхэд сургуулийн өмнөх боловсролын байгууллагад хамрагдаж байгаа бөгөөд энэ цэцэрлэгийн насны нийт хүүхдийн 90%-ийг нь хамрагдаж байгааг хэлж байсан юм а. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын дэргэдэх Хэрлэн сумын 7 дугаар цэцэрлэгийн салбар бүлэг бөгөөд нэг багш, нэг туслах багштай 30 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай юм а. За шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын ажилчдын хүүхдүүдийн бүлэг нэртэйгээр манай цэцэрлэгийн салбар бүлгээр
нээгдсэн байгаа. За энэ бүлэг маань болохоор 30 хүүхд хүлээж авах хүчин чадалтай. За бүх зүйлийг бол одоо стандартын дагуу ер нь бүрдүүлсэн аюулгүй байдал ер нь 80% хангагдсан. Одоо өшөө бас багасаа хийх зүйлүүд бол байгаа. Тэрнийг бол ойрын хугацаанд бид нараас хийж гүйцэтгэн. Тэгээд ингэснээрээ бас манай одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын ажилчдын хүүхдүүд болон одоо манай хамраа сургалт тойргийн цэцэрлэг хамрагдаж чадахгүй 30 хүүхдийг сургуулийн өмнө боловсрол хамруулж энэ сайхан цэцэрлэгээрээ хангасан манай хамт олонны хувьд бол маш их баяртай байна. Тэгээд хамт олонныхоо өмнөөс олон багийн одоо иргэд эцэг эхчүүдийн өмнөөс бас энэ байгууллагын хамт олон баярлсан талархснаа бас илэрхийлье. Тойрон хамрагалтын нэг хэдэн хувийг хамарсан гэж үзгүй. Одоо бас бэлтгэл бүлэг маань 2 бүлэгтэй болсон байгаа шүү дээ энэ талаар. За энэ бүлэг нээгдснээр манайх энэ хичээлийн жил нийтдээ 150 хүүхдийг хүртэж хүлээж авсан. За ингэснээр манайх бэлтгэл бүлгийн 2А, Б гээд 2 бүлэг нээсэн. За тэгээд баг, дунд, ахлах гэсэн нийтдээ 5 бүлэгтэй үйл ажиллагаагаа явуулж байна. За энэ хэсэгтээ энэ салбар бүлэгтээ болохоор 2-оос 3 настай бага бүлгийн хүүхдүүдээ авсан байгаа. За 3-4-5 настай хүүхдүүдээ бол цэцэрлэгийн төв байранд авч ингэж үйл ажиллагаагаа явуулж байна. Мөн цэцэрлэгийн орчин саруул цэвэр цэмцгээр тогтчлолт нь хүүхдийн анхаарал сонирхлыг татгуйцаас гадна сургуулийн өмнөх боловсрол заагдсан стандарт мэдлэгийг олгож улсын цэцэрлэгт явуулдаг үйл ажиллагааг баримталж ажиллах юм а. Түүнчлэн төрийн байгууллага дэргэдэд цэцэрлэг байгуулж ажилтныхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэж орон нутагтаа нэгэн шинэлэг ажлыг нэвтрүүлж байгаа нь энэ юм а. За өнөөдөр 9 сарын 2-ны өдөр сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгүүд аль бие усаар нэгэн зэрэг нээлттэй хийсэн байна. За өнөөдөр Мадар Хинтээ аймгийн хэмжээнд 34 сургуулийн өмнөх боловсролын байгууллага ажиллаж байгаа бол 8 гаруй хүүхэд энэхүү одоо сургуулийн өмнөх боловсрол сурч хүмүүжиж байгаа юм а. Хэрлэн сумын хэмжээнд төр данстай 8 цэцэрлэг, 2 хувийн цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулдаг. Өнөөдөр 9 сарын 2-нд аль бие усаар цэцэрлэгүүд шинэ хичээл эхлэх жилийн нээлтийг хийж албан ёсоор 2-5 настай бяцхан хүүхдүүдэд ухтаа авч байна. Баярын нээлтэнд аймаг сумын удирдлагууд болон тус салбарт ажиллаж байгаа гавьяаныхаа амралтанд гарсан Ахмад багш нарын төлөөлөл, албан хаагчид эцэг эхчүүдийн төлөөлөл оролцлоо. Энэ хамгийн уулын аймгийн ууган цэцэрлэг болох 1-р цэцэрлэгт 1970 оноос ахвалаад 38 жил ажилласан. Тэгээд өнөөдрийн хуулийн энэ цэцэрлэг маань яг аймгийн хэмжээний түүхэнд бичигдсэнээр бол 32 онд энэ цэцэрлэг маань байгуулагдсан байдгийг. Тэгэхээр их олон жилийн түүхтэй цэцэрлэг байгаа юм. Тэгээд энэ Ахмад багш нар гэж одоо энэ цэцэрлэгүүд 23 хүн байна. Тэгээд эдгээр болохоор хичээлийн жил болгондоо бид нар чинь энэ цэцэрлэгтээ бас зохисны сургалтанд хэрэгтэй зүйлүүдийг хийдэг. Тэгээ 2018-19 оны хичээлийн жилд болохоор бид нэр ерөөсөө аман тоглоом, ардын тоглоомуудыг бүх туслах багш нарт материалыг нөгөөд бүгд хүүхдүүдэд ингээд судалгаа хийж явахаар тэгээд энэ 9 сараас ахвалаад 5 сар хүртэл яг хийсэн тэрнийг нь дүгнээд бүх материалыг бүрдүүлээд авсан. Ингээд 2019-20 оны хичээлийн жилд болохоор хүүхдүүд ер нь хөдөлгөөнийг одоо бас тодорхой хэмжээгээр бас цаг хугацаатай олох хүмүүжлийг олох зорилгоор одоо өглөөний гимнастик, өдрийн гимнастик тэгээд одоо бүх зүйлийг бас 9 сарын 1-ээс ахвалаад хичээлийн жилийн турш хүүхдэд эзэмшүүлж явна гэсэн зорилттой манай Ахмад багш нар ажиллаж байна. Ер нь цэцэрлэг Ахмад багш нарын холбоо бол бас өмнөх үеэ бол хичээлийн жилдээ онцгой нэг зүйлийг хийгээд дүгнэгдээд явж байгаа да. Тэгээ ер нь энэ хичээлийн жилд манай цэцэрлэг бол бас нэлээд өнгөлөг байна. Гэсэн өнөө сая бид нар бас хичээлийнхээ цэцэрлэгийн хичээлийн жилийн нээлтийг хийчлээ. Тэгэхээр энэ сайхан өнгөлөг байгаа маань энэ төсөвт хамаарагдсан үйл ажиллагаа сайн яваад энэ засварууд их сайн хийгдээд ингээд одоо манай сургалтын үйл ажиллагаа эхлэхэд их онцгой сайхан ач холбогдол гэж байгаа бол энэ орон нутгийн удирдлага хүмүүстэй бас баярлсан талархсан ахмадуудынхаа өмнөөс хүргэмээр байна. Хэрлэн сумын ууган цэцэрлэг хэрлэн 1-р цэцэрлэг нь энэ жил ажлын үр дүнгээр аймагтаа тэргүүлсэн амжилтаар шинэ хичээлийн жилээ эхлүүлж байгаа бол хүүхдийнхээ ая тухтай орчин сурах боловсролд нь анхаарах үүднээс Ахмад багш нартайгаа хамтарч олон төсөл хөтөлбөр сургалтын хөтөлбөрүүдийг хөтөлбөртөө тусган ажиллах мөн түнчлэн дотор талдаа засваруудыг хийж зөв төлөвшил сайжруулсан сургалтын хөтөлбөрийг гол зорилгоо болгон ажиллаж байна. 2018-аас 19 оны хичээлийн жилийн дэвшүүлсэн сурагч бүрийн агц амжилтыг ахиулах зорилго болгон тавьсан. Энэ хичээлийн жилд бол цөм хөтөлбөрийнхаа хэрэгжилтийг 95.5%-аар бас
амжилттай аймагтаа манлайлсан юм амжилтаар 2019-с 20 оны хичээлийн жилийг одоо манай цэцэрлэгийн хамт олон өгтөж байна. Энэ хичээлийн жилд бол 6 дугаар багт байрлах гэр цэцэрлэгээ орон нутгийн хөгжлийн сангаар 50 сая төгрөгийн бас барилгатай болгосон байгаа. Нээлттэй олдон удахгүй хийн. Хүүхдээ бол өнөөдөр 2-оос эхлээд бол хүлээн авч байгаа. За тэгээд бас хүүхдийнхаа эко орчин бүрдүүлэх тал дээр бас нэлээдгүй зам бол анхаарч ажилласан. За тэгээд хүлэмж төрслийн талбайнуудыг бас байгуулж хүүхдүүдийн маань тарьсан урсгас маш их ариун байлаа. Хамгийн том бүтээн байгуулалт бол тэр гэр цэцэрлэгийн бас барилгатай болсондоо маш их баяртай байгаа. Тэгээд зорилт бүлгийн нийт 25 хүүхэд байгаа. Энэ жилээс бас 30 хүүхдээ эсэлт авах тийм боломж бүрдэж ажиллаж байгаа. За тэгээд 2019-с 20 оны хичээлийн жил бол яг сайжруулсан сургалтын хөтөлбөр маань бол орон нутгийн хэмжээнд хэрэгжиж эхэлж байгаа. За энэ хөтөлбөрийнхээ дагуу бас манай багш нар ажилчид маань бол сайжруулсан хөтөлбөр дээрээ суугаад хөтөлбөрөө боловсруулад хичээлийн жилээ өгтөж байна. Энэ жилийн хичээлийн жилд бол бид нар бас хүүхдүүдийнхээ хүүхдийн бүрийнхээ хөдөлгөөнийг дэмжсэн аяны зохион байгуулсан том зорилтыг бол тавиад ажиллаж байгаа. 2019-с 20 оны хичээлийн жилдээ боловсролын салбарын багш ажилчид маань ажлын эрч хүчээр дүүрэн амжилт бүтээлээр дүүрэн байхыг хүсэн өрөөё. Хинтээ аймгийн хэмжээнд 34 цэцэрлэгт нийтдээ 8000 гаруй хүүхэд хамрагдаж байгаагийн 1900 хүүхэд нь хэрлэн суманд хариалагдж байна. Жил болгон сургуулийн өмнөх боловсролын байгууллагад тулгамддаг томоохон асуудал бол цэцэрлэгийн хүртээмж хүүхдийн орон тооны асуудал юм а. Энэ асуудлыг шийдвэрлэх үүднээс Хинтээ аймагт шинээр цэцэрлэг байгуулах, барилгын ажлын явцыг яарвчлуулах, Өндөрхаан цэнхэр мандал сумдуудад шинээр баригдаж буй барилгын ажлыг эрчимжүүлэх зэрэг ажлуудыг боловсролын газар болон аймгийн орон нутгийн удирдлагуудын зүгээс хэрэгжүүлэн ажиллаж байна. За тэртээ 1944 оноос төмс хүсийн ногоо тариалж ирсэн мөрөн сумын ногоочд ургац заримтай байна. Тус сумын угуул хэрлэн сумын ногоочин хэрлэн 1-р сургуулийн багаангийн багш боловсролын салбарт 19 дэх жилдээ ажиллаж байгаа. Гангагийн норов сомбо энэ жил ховдын тарвсыг нутагшуулан мөрөн сумда тарвсыг тариалж ургац ариунтай байгаа мэдээллээр Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн хүрч байна. Хинтээ аймгийн мөрөн сумын угуул хэрлэн сумын ногоочин хэрлэн 1-р сургуулийн багаангийн багшаар 19 дэх жилдээ ажиллаж байгаа. Гангагийн норов самбууны багаангийн багш мэрэгжилтэйж бага наснасаа мөрөн сумынхаа хөрсөнд аав ээж гэр бүлийнхээ хамт ногоо тариалж зэрлэг зулгааж өссөн нэгэн. Тэрээр хөдөө аж ахуйн салбарын хөгжилд хувь нэмрийн оруулахаар зуны амралтын 3 сард Өндөрхаан суманд очиж тарвсыг хэрхэн тариалах арчилдаг талаар суралцаж, Ховд аймгийн буянт суманд гэр бүлэрийн ногоо тариалдаг хүмүүстэй танилцж, орон нутгаас 5 га газрыг албан ёсоор авч анхны ургацаа 2 сарын дараагаар аваад байгаа дүр зураглал энэ юм а. Ховд аймгийн буянт сумаас Өндөрхаан суманд нэг гэр бүлийн улсууд ирж ногоо тарьсан, тэднэртэй танилцаад болмаар тэднээс шийгүү тариалах арга технологиг суралцж ирээд тэгээд мөн одоо энэ багшийн сургуулийнхаа найзтай хамтарч мөрөн суманд ховдын шийгүүг нутагшуулж тарьж байна. Тэгээд бид нар өмнө шийгүү гэдэг одоо жимсийг тэр бүр бүтнээр нь ингэж томоор нь сэтгэлийн хамтал яг үндэ идэж үзээгүй. Энэ жил одоо өөрийнхөө өссөн төрсөн сумынхаа хөрсөнд энэ шийгүүг нутагшуулж тариад одоо ингэж ариун их ургац аваад суулж байгаа маш их баяртай байна. Тэгээд энэ одоо бүх ажлыг эхлүүлэхэд аймгийн засаг дарга, гамбын дарга маань маш их гүн туслалцаа үзүүлсэн. Тэр хүний одоо ач тусыг л мартахын аргагүй. Одоо 300 хэдэн километрийн цаанаас өшөө аяар ховдын одоо 1000 гаруй 2000 гаруй километрийн цаанаас амтд шивгаа эднэ гэж одоо явдаг байсан бол энэ жил 20 хэдэн 27 километрийн цаанаас ингэж өөрийнхөө эх орныхоо хөрсөнд ургасан цаашд бол аймгийнхаа хөрсөнд ургасан шивгааг идэх боломж бүрдэж байгаамаа гэж хэлмээрэн. Тэгээд жил бүрийн 100 намар ховдын тарвсыг амтлах хүсэл хүн бүхэнд байдаг. Гэхдээ тарвсны тухай хүн болгон мэдээд байдаггүй. Ховд аймаг тарвас улаанлал өргөс тэмхгээд ер нь хүнсний ногоо тариалтаараа улстай алдартай. Ингэж хүнсний төрөл бүрийн ногоо жимс тариалж ирсэн нь Ховд хотын 300 гаруй жилийн түүхтэй холбоотой. Хинтээ аймагт тарвсыг нутагшуулж орон нутагтаа тарвс тариалтыг эрчимжүүлэх ажилд үнэтэй хувь нэмэр оруулахаар ирсэн гэр бүлийн ногоочдын нөрөх хөдөлмөр шингэсэн нь ойлгомжтой юм а. Хинтээ аймагт нодонгоос ирсэн. Тэгээд нодон Өндөрхаанд тарьсан. Нодон Өндөрхаанд нэг жил тараад тэнч бас сайн ургас авсаа. Энэ мөрөн сум дээр га газарт тарвс тарьж байгаа. Жохо харгар өстэй газар байгаа юм. Манай ховдынхан жохо элсэрхүү газар гэдэг.
Шуугаад арих газар нь. Энэ жоохон хар хөрөстэй газар болохоор жоохон болцсон болохоор жоохон удаашралтай байдаг юм. Тэгээ ховдын шууганаас нь. Гэхдээ бас хоног хугацаанд нь тарьсан учраас бас болцсон бол болоод байгаа юм. Тэ шуугаа бол их хөсөлдөг ногоо тэрийг чинь яг анх тарьж ургуулад бүр гаран гартлаа хүн амьтаа ойртуулахгүй хүн амьтны нүдэнд харуулахгүй дотогш нь оруулахгүй их бид нар гам барьдаг л да. Тэгэл хараал янз бүрийн хиламаас бас хамгаалах хэрэгтэй нэг бүх юмас ер нь холуур байх хэрэгтэй. Тэгэхгүй л амар их хөсөлдөг гомдомтгой ногоо. Хинтээ аймаг бас ногоо ирэн дэмждэг ногооны талдаа их аргашсан Хинтээ аймаг гэж бид нар харлаа. Багнуурд бид нар анх тарьж байхад бол тэр шуугааг нэг борлуулж чадахгүй байсан. Багнуурынх нь бол энэ Хинтээ аймаг шиг арай биш. Онцлог нь. Хинтээ аймаг бол арай өөр аймаг байна гэж харлаа бид нар. Ер нь л ногоонд ер нь ховдтой бараг ойрхон талдаа ер нь ховдын ногоочтой бараг адилхан нөгөө ногоо тарьдаг тулдаа тийм үү ногооны талаар их мэдлэгтэй гэж харж байна бид. Тэрээр энэ жилийн хувьд 3 талбайтай 100% хашаажуулж нэг гад нь төмсөн хүнсний ногоо, нэг гад нь нарийн ногоо, нэг гад нь тарвс тариалсан болон намрын ургац сайн байгааг хэлж байсан юм а. Наруу самбуугийн төрсөн эгчин мөрөн сумандан олон жил ногоо тариалж Монгол улсдаа улсын залуу авраг ногоочноор шалгарч байсан удам дамжсан ногоочин юм а. 1991 оноос зах зээлийн нийгэмд шилжин өмч хувьчлал явагдан Хоймын хэвшлийн аж ахуйд шилжсэн он цагуудад мөрөнчүүд төмс хүнсний ногооны тариалтаа улам хөгжүүлэн нутгааран овгссон брендийг бий болгож орон нутгийнхаа хүнсний ногооны хэрэгцээг хангаа зогсохгүй улс аймагтан алдар суу түгэн дэлгэрч байна. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр тодруулах болонгаар үргэлжлэн хурж байна. Хэрлэн сумын засаг дарга бөгөөд Чингис хотын захирагч Цагаан хүүгийн Эдвард цаг үеийн мэдээлэлээр Өндөрхаан мэдээллийн хөтөлбөрийн тодруулах болонд оролцлоо. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртөйгээ хамтаа та бүхэндээ баярлалаа. За тодруулах болон үргэлжлэн та бүхэндээ хүрж байна. За манай энэ удаагийн тодруулах болонд тодорхой хэмжээний цаг үеийн мэдээллийг өгөхөөр Хинтээ аймгийн Хэрлэн сумын засаг дарга Чингис хотын захирагч Эдвард дарга маань өргөдөн оролцож байна. Юуны өмнө танд энэ өдрийн мэндийг хүргэе. За амралтын өдрөө бас зуны амралт аль хэдийнэ дуусч одоо намрын урин цаг гэрч хүмүүс маань ажиллах цаг үе дээр ирсэн байх шүү дээ. Тэгэхээр цаг үеийн холбогдолтой мэдээлэл өчигдрөөс эхлээд ерөнхий боловсролын сургуулиас эхлүүлээд өнөөдөр хүртэл ингээд сургуулийн өмнөх боловсролын байгууллагууд маань нээлттэй игээд эхэллээ. Энэ жилийн онцлог бол яхааргүй эко автобус одоо орж ирсэн нь нэлээдгүй бас иргэдэд бол тухтай үйлчлэгийг үзүүлээд амжиж шиг боллоо. Дараагийн нэгэн асуудал гэх юм бол одоо энэ гэрэлтүүлэг замын асуудал нэлээдгүй яригадаад байна. Хэдий одоо ажил явж байгаа ч гэсэн зарим нэгэн иргэдийн хувьд бол одоо ахис дэвшлийг илүү хурдан гаргамаар байна. Одоо хүйтний үйлрэл эхэллээ гэсэн иймэрхүү асуудлуудыг нэлээдгүй хэвлэлийн хүмүүстэл тавьсаар байна. Энэ тал дээр хоёулаа ярилцлага эхлэе гэж бодож байна. За юуны өмнө бас телевиз үзэгчдээ Чингис хотын ард иргэдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За та сайн хэллээ. Ерөнхийдөө бол 9 сарын 1 болж одоо ажил амьдралын одоо хэмнэл одоо ирчээ авдаг юм уу. Тэгээд миний хувьд бол одоо ээлжийн амралт маань хараахан дуусаагүй. Гэхдээ одоо бас энэ арын ажлуудаа бас их бэлтгэцлэх цаг үеийн зайлшгүй шаардлага байгаа учраас ингээд өнөөдрөөс ажилдаа орж байна. За Чингис хотын одоо энэ хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажлууд бол нэлээдгүй ажлууд хийгдэж байна. Ер нь ялангуяа 2019 оны улсын төсвүүдээр манай Хинтээ аймгийн хувьд бол бас олон бүтээн байгуулалтын ажлууд тавигдсан. За тэрний нэг нь бол одоо бас 10 тэрбумын өртөгтэй энэ